Сэмэтсан. За, тооцоо бодох математик хичээлийн ээлжид видеог хүргэе. За, энэ удаагийн видеогоор бүгдээрээ айлгын шугам нэг хөвсгчийн функцээр илэрхийлэгдэх айлгын шугамд хэрэгжлийн шийдийг олох аргуудын тухай томилж үзье. Нэг хөвсгчийн функцээр илэрхийлэгдэх айлгын дэгштгэл гэж юу хэлж байна вэ? Тодорхой за ямар нэгэн f(x) гэдэг нэг хөвсгчийн функц өгөгдсөн байгаа гэж санай. Тэгэхээр энэ нэг хөвсгчийн функцийн хувьд тэр функцээр илэрхийлэгдэх дараах дэгштгэлийг хувьд энэ дэгштгэлийг энэ адилтгалыг үнэн байлгадаг тийм хөвсгчдийг олох даалгавар өгсөн гэж төсөөлье. Тэгэхээр энэ дэгштгэлийг үнэн байлгах тэр хөвсгчийн утгыг бид нар бол энэ дэгштгэлийн шийд гэж. За ерөнхий тохиолдолд ямар ч нэг хөвсгчийн функцийн шийдийг шууд болоод өгч гэдэг ийм бэлэн загвар буюу ийм томьёо нэгд байхгүй. За хоёрдугаарт нь тодорхой нөхцөл шалтгаанаас бүрдээд хойлол бидний хэрэглэж байгаа тооллын систем тоог дүрслэх хэлбэрээс шалтгаалаад за өгцөн тэгштгэлийн жинхэнэ шийдийг яг тодорхой байдлаар олж чадахгүй байх ийм тохиолдол үүсч болдог. Тэгээ иймээс бид нар бол зарим төрлийн бодлогуудыг ойролцоогоор тооцоолох тийм аргуудын тусламжтайгаар шийдийг олж дарагдгаа. Тэгвэл ийм ойролцоогоор тооцоолох ийм боломжтой болсон үед нөгөө бидний анх төвшүүлж исэн бодлого маань ямар болж хувирах вэ гэх. За тохиолдол бид нарт f(x) гэдэг нэг хөвсгчийн функц өгдсөн. За тэр функцээр илэрхийлэгдэх тэгштгэлийн шийдийг олоход хүлээн зөвшөөрч болохгүй цаалдаа буюу тооцооллын наривчл өгдсөн бол яг тухайн наривчлын хүрээнд тухайн тэгштгэлийн шийдийг хайж болох ийм бодлого болж хувирч байгаа хэрэг юм. За нэг хөшөлтэй алгоритмын дэгчлүүдийг шийддэг аргууд болоод шийдэх боломжуудын талаар нэгэн жишээ авч үзье. За дараах квадрат дэгчлэл байна. Квадрат гурван гишүүд байна. За энэ квадрат гурван гишүүдээр илэрхийлэгдэх дэгчлэлийг бол бид нар квадрат дэгчлэл учраас шууд одоо шийдгийг нь олж болно. Хоёр шийдтэй гарч байгаа. Тодорхой шийд. За нөгөө талд нь мөн ялгаахгүй квадрат гурван гишүүд өгдсөн байна. За энэ квадрат гурван гишүүдтэй хоёр шийдтэй хоёр шийдтэй боловч хоёр шийд нь авахтсан ийм байдалтай байна. За дараад нь таван зэргийн олон гишүүд өгдсөн байна. За ерөнхий тохиолдолд дөрөвс дэс зэргийн олон гишүүдийг бид нар шийдэх бэлэн том юм байдаг. Гэр энэ тохиолдолд бид нар бол тохиолдол дараалан төгөх аргын тосломжтойгаар шийдийг хайх боломжтой. За нөгөө талд нь бид нар энэ олон гишүүнтийг шийдэг ин хэлбэр бодож олддог. Ах олон гишүүнтүүдийн үржүүлэлт задлах юм боломж байна уу гэдгийг хай хэрэгтэй. За үржүүлэлт задарч ивэл сайн. Багдрын олон гишүүдийн шийдвүүдийг олох цагаар бид нар бол энэ олон гишүүдийн шийдийг олчих боломжтой гэсэн. За нөгөө талд нь энэ функц маань трансцендент функцүүдийг агуулсан байвал яах вэ гэж. Ерөнхий тохиолдолд трансцендент функцийг агуулсан тэгштгэлийн шийдийг шууд болох томьёо
байхгүй. Энэ тохиолдолд том бид нар заавал том тооцооллын арга буюу ойролцоо тооцооллын аргыг хэрэглэхээс өөр аргагүй байдал хүртэх юм байгаа. За ингээд энэ удагийн видеог энэ хүрээд дуусгаж байна. Анхаарал тавьсан байна л да.